Дэлхий даяар 3 тэрбум хэрэглэгч өдөр бүр хэрэглэдэг. Олон улсад нэр хүндтэй үндэстэн дамсан компанийн шилдэг брэнд бүтээгдэхүүнүүдийг Монголынхоо зах зээлд хүргэж буй худалдааны салбартаа тэргүүлэгч компаниудын нэг Nano International компани үзүүлж байна. Дэлхийн шилдэг брэндүүд болох Nivea, Vanish, Aqua Fresh, Dove, Chupa Chups, Calbee, Loacker, Lay's зэрэг брэндүүд нь аз жаргалтай гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ юм. Шинэчлэн өөрчлөгдөж буй дэвшилтэт технологи бүхий бүтээгдэхүүнүүдийг бид хэрэглэгчдэд хүргэхийг зорж ажилладаг. Үүсгэн байгуулагдсанаас хойш 10 жилийн хугацаанд бид улсын хэмжээнд 54 цэцэрлэг, 35 сургууль, 2000 багшийн нэг жилийн цалинтай дүйцэхүйц орлогыг улсын төсөвт бүрдүүлжээ. Бид эрүүл идэвхтэй амьдралын хэв маягийг уриалан дэмжиж ажилладаг бөгөөд хүн амынхаа эрүүл мэндийн төлөө бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэхийн төлөө ажилладаг. Дэлхийд алдартай үндэстэн дамсан компаниудын брэнд бүтээгдэхүүнийг үйлдвэрээс нь Монголын хэрэглэгчдийн гар дээр инээмсэглэлийн хамт шууд хүргэхээр эрч хүчтэй залуу хамт олон бид өдрөөс өдөрт илүү шаргуу, хүчтэй, бас амжилттай ажиллаж байна. Аз жаргалтай Монгол гэр бүлийн төлөө бүхнээс түрүүнд Nano International.